бидний гомдоо чирхлуулах зүйлсээр саваг утаж оролдох хэрэггүй шүү. Бид бурхан юу хэлж байгааг л хийх хэрэгтэй. Чөтгөрийг эхнээс нь эсрэг үз. Би уур уцаартай амьдрахгүй, би өшөө хорсол тээхгүй, ариун сүнс минь надад туслаач, би ийм байдлаар амьдрахгүй. Бурхны тусламжийг авахгүй бол уур хилэн амьдралыг чинь сүйтгэх болно. Тиймээс бидэнд ариун сүнсний тусламж хэрэгтэй. Гэхдээ тэр үед би ариун сүнсийг хүлээж ав, тэгвэл чи хүмүүсийг уучлах болно гэж хэлж гэн гэж бодож байсан. Харин дараа нь арай өөр байж болох юм шүү гэж бодсон. Хэрвээ чи хин нэгний нүглийг уучлах юм бол тэд уучлагдана. Хэрвээ чи тэдний нүглийг уучлахгүй дотроо хадгалаад байх юм бол тэд уучлагдахгүй хадгалагдаж үлдэнэ гэж бодсон. Тэгээд бид энийг дотроо хадгалаад уучлахгүй үлдээх юм бол үннээсээ бид эргэж очиод бидэнд хийсэнтэй яг адилхан зүйлийг л бид хийх юм байна да гэдгийг ойлгосон. Аама намайг хүчирхийлж маш их уурлаж догшин хэрцгий ханддаг байсан. Би тэрний гаргасан ааш авир бүрийг үзэн ятсан. Хүчирхийлээс дор зүйл нь би тэрэн шиг хатуу хүн болсон. Учир нь тэрний надад хийсэн зүйлийн үр даврыг би дотроо хадгалсан учраас шүү дээ. Хүчирхийлэгч эцэг эхтэй хичнээн хүүхдүүд эцэгтэй хүчирхийлэгч болж эсвэл ээжийн зодож байгаа аавыгаа харсан хүү дараа нь эхнэрээ зодддаг болсон болдоо. Та нар хүмүүсийг уучлах хэрэгтэй. Та хүмүүсийн хийсэн зүйлсийг дотор хадгалах хэрэггүй. Хэрвээ та дотор хадгалаад байх юм бол дайсан чинь таны дотор энэ үр гүйцэд ургах хүртэл нь баяр хөөртэйгээр услах болно. Тэгээд та танд үйлцэнтэй адилхан зүйлийг эргүүлж хийгээд л дуусна. Уучлал уур уцааргүй амьдр гэж хэлэхдээ тэр өөрийнхөө төлөө биш харин бидний төлөө энийг хэлсэн. Хэрвээ та бурхны өгөх хамгийн сайхан амьдралыг авахыг хүсэж байгаа бол зөвхөн өнгөрсөн бүх зүйлийг уучлаа зогсохгүй ирээдүйд юу ч болсон бүгдийг уучлах хэрэгтэй. Би уур уцаартай хорсол занлаар дүүрэн амьдрахгүй гэж оюун санаандаа шийдээрэй. Яков 1:19-20. Энэ зүйл хэрэгтэй хүн өнөөдөр энд байна уу? Хэрвээ танд хэрэггүй бол энэ бас таны л хэрэг шүү дээ. Танараас хэдэн энэ өглөө уурлах боломжтой байсан бэ? Энийг харда. Оо, тэнгэр минь. Чөтгөр ажиллаа хийж байна да. Хөөх. Хайрт ахトゥу нар минь, та нар энийг мэдхтэн. Харин хүн бүр сонсохдоо түргэн, ярихдаа удаан уур хилэндээ хойрог бай. Учир нь хүний уур хилэн бурхны зөвхт байдлыг биелүүлдэггүй юм. Би уурлахдаа удаан гэж хэлэхгүй юу? Би уурлахдаа удаан гэж. Дахиад хэлээрэй. Ягаад бид намайг уурлуулах нь бараг боломжгүй зүйл гэж үнэн сэтгэлээсээ хүлээн зөвшөөрч болохгүй гэж?